За ингээд дөрөвдөө өнөөдөр сайхан уулзлаа, ярилцлаа. Ингээд шинэ он гарах гэж байна. Тэгээд очир утгаа нэг сайхан ард түмэндээ хандаа нэг шинэ жилийн мэнд төвшүүлэх үү. За. За шинэ жил өгч байна. Тэгээд ер нь шинэ жил шинэ өдөр гэдэг бол хүний амьдралд дандаа нэг тийм аз жаргал, нэг тийм хүсэл, тэмүүлэл, ирээдүйг одоо бэлэгддэг нэг ийм сайхан тохиолдол байдаг. Тэгээ одоо энэ шинэ жилээр одоо ард түм маань азтай жаргалтай санаж бодож өсөж мөрөөдсөж явдаг хүсэл тэмүүлэл нь ёсчлон хэрэгжсэн нэг тийм сайхан жил болох болтугай. Тэгээд одоо шинэ ондоо шинэ тэмүүлэлтэй сайн сайхан байхыг ерөөлийг төвшүүлье. За баярлаа. За багванд ба. Шинэ жилийн босгон дээр ерөнхийлөгчийн албан өргөнд үе үеийн ерөнхийлөгч нар уулзах ийм завшаан тохиолоо. Монголын ард түмэндээ шинэ гарч байгаа оны мэнд төвшүүлж аз хиймэр аз жаргалаар бэлхэж байхын ерөөл төвшүүлье. Шинэ гарч байгаа монголчуудын амьдрал дээшээ өгссөн ашиг орлогын нэмэгдсэн эрүүлэнг аз хиймэртэй он гараасаа гэж хүсэж байна. Монголын ард түмэндээ шинэ жилийн мэнд өргөн төвшүүлье. За их баярлаа танд. За их баяр. За энэ сайхан завшааныг ашиглаад энд байгаа уу юугийн ерөнхийлөгч нартаа мөний ард түмэндээ шинэ оны халуун мэндийг өргөн төвшүүлж байна. Тэр бид нар бол эвтэй байж хүчтэй байдаг тийм сайхан сургаалыг олон зүйлээр төлөш авч ирсэн ард түмэн. Тийм учраас бол ирэх хичгээрээ монголчуудаа гэж та бүхэнсээ хүсэх байна. Хоёр дахь нь бол хүн болгон мэдээж хэрэг энэ шинэ он гарч байгаатай холбоотуулж алдаа дутагдсан байна. Муу мухай байна. Хуучин онтойгоо яваад өгөөсөө сайн сайхан зүйл шинэ онтой хамт ухтан ирээсэй гэж ингэж хүсэж байгаа. Хүн болгон сэтгэлд бол тэр сайхан сэтгэл байгаа. Тийм учраас энэ сайхан завшааныг ашиглаж та бүдээ та бүхний сансан сайхан сэтгэл болгон сэтгэлчлэн бүтэх болтугай гэж хүсэж ирэж байна. За их баярлаа. За өнөөдөр ингээд өмнө төрийн тэргүүнээр ажиллаж исэн гурван эрхмээ, гурван ерөнхийлөгчтэйгээ ингээд уулзах юм сайхан боломж олсон их баяртай байна. Ингээд урилгыг хүлээж аваад хүрэлцэн ирсэн явдалд туйлын их баярлаа. Шинэ оны босгон дээр бас ингээд уулзж байгаа. Тэгэхээр шинэ ондоо ард түм маань аз хиймэртэй золбоотой ажил үйлсэн өрнөн дэлгэрч явахын үлзэтэй өрөөлийг өргөн дэвшүүлье. Ард иргэдтэй хамгийн сайн сайхныг хүсэн өрөөё. Монголчууд хамтдаа зүтгэж Монгол улсаа хөгжил дэвшилд хүргэхийн төлөө хамтран зүтгэцгээе. Шинэ он Монголын ард түмэнд хамгийн сайн сайхан бүхнийг авчрах болтугай. Ер нь шинэ он дөхөд ирэхээр хүн бүхэнд биевэндээ сайхан өрөөл хилдэг. Тэгээд шинэ он маань тэр өрөөл бүхэн биелсэн тийм сайхан он байгаасаа гэж ингэж хүсэж байна. Баярлалаа. Дархан манай тусгаар улс Даяар Монголын ариун голомт далай их дээдсийн гэгээн үйлс дандаа ингчэн үрд мөнгчэн хамаг дэлхийн шударга улстай хамтран нэгдсэн хэвээ бэхжүүлж хатан зэрэг бүхий л чадлаараа хайртай Монгол орно мандуулъя. Өндөр төрийн минь сүл дивэж өргөн төвний минь заяа түшиж үндэс язгуур хэл соёлоо үрийн үрдээ өвлөм бадраая. Эрэлхэг Монголын золтой ардууд эрх чөлөө жаргалыг эдлэн жаргалын түлхүүр хөгжлийн тулгуур жавхлант манаа орон мандтугай.